I was wondering. 제 이야기가 또 나 작은 대화가요. It's not. 비우시 민 내서 살아 줘요. Well, which friend? 알 내지. Угүй тэр миний сонирхдаг төрлийн хүн биш байна. Чи өөрөө боддог шиг тийм чалуухан биш юм. Угүй битгий явал та аль вэ? Аль вэ битгий явал та? Би би. Тэрийг явуулаа. Муухай л шүү сэтний. Би тэрэнд туслах гэж хичээж байна. Тэр нь туслахгүй. Тэр өөрөө арга олно.